Хөөе, эмээ хэлсэн шүү аа. Дүүдээ туслаарай. Дүү чинь цаашаа уначихгүй дээ гээд. Аа? Дүүгээ сайн татаж чангаагаарай гээд хэлсэн шүү. Аа? Таныг наана утсаа орлож байгаа чинь дүү чинь нисчихсэн байх вий дээ. Уг нь бол та хөтөлж яваа, би өсөж яваа шүү дээ. Уг нь та угаа бол зүгээр байгаа байхгүй. Аа, бас татчихна, татчих. За, бас гайгүй, гайгүй бас. Бас итгэж болохоор юм байна. Гоё болж шин. Миний ээж ирээд баярлах нь те. Ээжигээ баярлуулж ийл. Ниссэн чи яах вэ? За ээж, одоо экстрим хэсэг шүү. Ажил хийж байхад хажуугаас буцаад байх. Яасан гээд байгаа юм бэ? Баз. Ямар даварцсан. Базаа, баз. Битгий давраад байлаа. Базалтаа. Таныг зүгээр харж байгаа харсан чинь нүд хорсоод байна. Такси ингээд татсан чинь бандажны резинийг аваад үлдсэн байлаа. Йоо, офисуудын цонхыг ногоол би чинь лаах юм шүү. Хүү чэр шувуу ирж мөрөхөр болчихсон шүү. Ээж яг л энийг харуулмаар ах юм. Аймар бахархаж байгаа хат. Бахархах байсан бат юм чи. Энэ дээр нэр айгүй тоостой болчихсон байна өө. Яалч. Миний ээж өгүүлхэн зүг. Миний ээжийн зүг байна өө. Ер нь ээжийн ер нь зүг байдаг л төө. Цаасаа айлуудын цонхыг угааж гинэ. Аа ёо ёо ёо. Ва ла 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 ла. Хваа я я я. Тэгэхээр нь байр маар авах нь бас бодолцмоор энэ те, би энийг яг угааж чадах уу, чадахгүй юу? Хүүхдүүдээр угаалгах уу те? Миний хүүхдүүд угааж чадах уу, чадахгүй юу? Манай аав ээж хоёр бол шууд л угааж Өө ашгүй. Нөгөө ир чи угааж бараг чадахгүй байх. Тэгтээ чадвална гэж. Хоёр нь авшаар угаалга. Цаа ир чи аш өдөржингөө хийх юмтай байх. Яа. Яна зүгээр байна нэг дөө. Тань зөхгүй. Танд юусоо зөхгүй. Тэгээд дөө камер тавьсан. Яна. Аа. Яна нэг боломжтой байх гэдэг. Цонх угаалтал гэхдээ үр дүн нь шууд харагддаг. Шууд харагдана. Гэрс ингээл шууд ингээл бүх юм ингээл ойртод ирж байгаа үст ерөөсөө тэр машин шин бол. Энийг угаачлаа. Юу вэ? Одоо үз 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 үз. Угаацсан. Энэ угаачихсан. Нойтон байна. Шилнийхээ нойтон найтыг харж хэмжээгүй. Гү чи энийг угаагүй юм байна. Угаасан. Яа наалта. Угаагүй нүү? Угаагүй. Тийм байна, угаагүй. Одоо хэн юм бэ? Өвөө бүр аймар тий. Хүн авчирснаа гэж ярьцсан. Энэ юу вэ? Ер нь сайхан цагт Элла бид хоёр энийг угаадаг л байсан. Муухай цагт яаж тийм. Ерөөсөн чи тэр муухай цаг нь. Чиний угаагч гэж үгцэг юм байна л даа. Яачаад байгаа. Яачаад байгаа. Тэгвэл тэр хүн амраад байгаа мэдв. Тэр сайхан цаг олоод байгаа мэдв. Тэр сайхан цаг бохсуу гэж. Одоо байгаа юмтайгаа зүгээр эвлэрээ, зүгээр талархаал амьдрна дөө. Бас үглээ өчигдөр богино мөчтэйг буцаад исэн зүгээр. Тэр урт мөчтэй дүүгээ олоод аваарай мэдв. За би маргааш бүтээгээр цэвэрлэе. Ой. Та дотор талаа гоц. Чи ямар ойлгоод. Зэрэг явбал хурдан биш ээ нүү? Үгүй. Бойл. Бойл би угаач мэдв. Чи ханиадтай чи яагаад Цаашаа. Угаач мэдв. Хараал эзэн хар гараа надаас тат. Яг татсан чи уруу. Хөөе наа чи хүн амьтан миний жигнэр мэдчихлээ шүү дээ. Геркулес хэлтэй. Ямар байлээ? Геркулес алиг дөө. Херки мерки ч юм уу те. Тэгэлтэй наач хүн амьтан хамаг амьтан миний нэрийг мэдчихлээ шүү дээ. Йоо би нэг угаач авч шаргаж байна уу? Тэг чинь. Ийм гоё цэвэрлсэн шүү дээ. Би ихтэй бүр цонхноосоо бараг 10 см-ийн зайтай миний гар байна. За. Сайхан угаач ээ. Сайхан угаач. Халуун төгсөн альчуур ёо ёо. Та урагшаа савуулах биш, хойшоо савуулах гэдэг. Энэ доор яг цементэн юм байт юм биш. Цементэн асфальт байт юм биш тийм доор. Тэр нь л толгоогоор шааж ороосаа. Хэзээ тийм муухай юм ярьдаг гэсэн чи. Хөөе, тэр чинь монгол үг. Гадаас шаа. Яа яа. Ер нь зоох моох хатгах л гэсэн утгатай шүү дээ. Би арай академик түвшнээр ярьдаг мэд үү. Манай дүү дараа жил тэнгисийн эрэг 24 7-д орох гэж байгаа. Йоо, хүн амьтан саваад очих гэдэг. Тэр нь бэлдээд манай дүү жимд яваад байгаа. Манай гэсэн. Урилга авцсан. Тэгээд Танай дүүш нэг голын эрэг дээр 24 7 болоод горхины хажууд 24 дахь. Сэлб голын эрэг дээр 24 7. Тиймэрхүү л юм танад орох. Ээжээ. Ер нь эсрэг талын айлуудыг харлаа. Цонхоо угааж байгаа ганц ч хүн алга. Манай дүү угааж байхад Бэлэн ягаа надаа байгаа бол гэж. Чи хог ухаараа чи. Мэдэж гин үү? Аа за л гэж. Аа. За. Та хоёр чи бүр цоорчч. Манай дүүгийн цэвэрлэгээ нэг юм. Яасан. Яач. Зүүн бэлгийн тулаан шиг болцсон. Энэ угаасан юм арчсан чинь ийм л юм болж байгаа юм араа. Юу гэсэн үг юм? Ээжээ хараарай. Үү. Наа чи угаас тэгж л яадаг үстэй гүн үү? Үгүй штэ боко. Тэгэл наад алч чинь байгаа үстэй гүн үү? Гүн үү? Гүн бол өөр. Бүр цэвэрхэн болцсон байна. Гүн бол өөр. Тийм үгүй юу? Гү бол өөр. Өөрөө арч чи ээжтэй хэлэхгүй юу? Тийм үгүй юу ээж? Гү бол хүн арчив. Хүнд ялгавартай харьцдаг. Хүн дугаарлдаг хүүхэд. Гү бол хүн арчжээ. Тийм байсан ч хүн арч. Доор явж байгаа ах л над руу баймаа л харагдах шүү. Нэг доор явж байгаа хүмүүс ямар сайн хүүхэд вэ? Манай хүүхдүүд бас нэг цонхоо ингээ угаачдаг. Одоо айлууд бол за одоо цонхоо угаа нэр мэрийг бодож байгаа. Гэнэт сануулцсан хүүхдүүд уур мөрч. Тэр юм уу? Хэрвээ аав чи ирээ цонхоо угаая гэсэн бол тэр чинь би шүү шээ. Сэдэл өгсөн би шүү манайхан.